Эргэн дурсгүй нэвтрүүлгийн энэ дугаараар хүний хэмч дуучин Алтан Цэцгийг та бүхэнтэй уулзуулж байна. 1980-ад онд эстрадын дуучдын Орос дуу дуулаачдын гэдэл олон уралдаан тэмцээнүүд зохиогдож, тэр бүхэнд ангаах ухааны дээд сургуулийн оюутан Алтан Цэцэг хэмээх хүсгээр оролцсон байр шагналын эдсэн болдог байсныг тэр үеийнхэн сайн санаж байгаа. Монголын эстрадын урлагт нэгэн сайн дуучин төрхөндөө гэж үзэгч олон бодож байсан үед тэрээр чимээгүй болчихсон юм а. Гэтэл Алтан Цэцэг эрдэм номын мөрхөөж эмчийн ажлаа хийж байсан юм лээ. Харин сүүлийн жилүүдэд тэрээр дахин дуулж эхэлснээр үзэгч олондоо эргэн ирсэн юм а. За үзэгчтэй бүгдэнд нь энэ орой мэндийг хүргэе. Би анх 1980 оноос л эхлээл ер нь дуулж эхэлсэн тий. Ингээд 81 онд бол анагаах ухааны дээд сургууль төгссөн юм байна. Энэ үед миний бол одоо дуулж исэн хамгийн оргил үйл гэж би хэлэх байна л да. Тэр үед чинь оюутны концерт энэ төр хийдэг байсан шүү дээ. Тэр үед насан буян багш бол манай сургууль дээр ирээд энэ концертыг найруул тавьдаг байж байхдаа нэг өдөр намайг дуудаад чи нааша ирээд нэг хоолныхоо өнгийг өгөтгөөч гэд. Тэгэд би жоохон айгаад л очсон л да. Тэгэд нэг хэдэн өнгөг дурахснаа. Чи нөхөр минь яагаад дуулдгүй гэд. Тэгвэл би уулна хүүхэд байхдаа бас дуулах гэж оролдог байсан. Нэг гитар тоглоол. Тэгэд гудамжны банзан гитарчд гэдэг шүү те. Яг л тийм биш шүү те. Бажисан да тэгж дуулдаг уу юусэн. Яг л тэр үе тийм юм аа ярьсан л да. Тэгсэн чинь багш яагаад ерөөсөө чи дуулмаар юм байна. Одоо энэ оюутны наадамд дуугаар оролцоо. Тэгээд л би анхудаа 80 онд дуулсан. Тэгээд тэрнээс хойш бол маш олон уралдаан тэмцээнд орсон дөө. Гадаадын дуу дуулаачдын тэмцээн, ер нь бол эстрадын дуу дуулаачдын тэмцээнд бол нилээд хэд орсон. Тэгээд тэргүүн шагналуудыг авдаг байсан. Тэгээд тухайн үед бол намайг Болгарын дуу хөгжмийн одоо дээд сургуульд, бас Оросын дуулаачийн дээд сургуульд бас урьсан. Харамсалтай нь би бол яваагүй, яагаад гэвэл нэгд би эмчийн мэрэгшил дөнгөж эмч одоо эзэмшиж эхэлж исэн. Хоёрдугаар би өөрийнхөө мэрэгшилтик дуртай. Тийм байсан болохоор би яваагүй.
Тэмцээнд ч гэсэн соён хамтлагтай хамт орж исэн. Соён хамтлагийн одоо анхны хөгжимчт нь бол одоо энэ инх манлаа, тийм ээ, гавья чүчгчийн инх манлаа, чулуун бат, одсрын энтергээд энэ хүмүүс байгаа штэ. Ер нь бол одоо эднэр чинь бол анх соён гээд цэргийн хамтлагаас л бүгдээрээ нэг нэгийг олж гарч ирсэн. Эднэр манд миний хөгжимчтэйсэн. Тухайн үед бол бид нар бол ёстой үнэхээр одоогийн хор бол амдаараа дуулдаг гэж ярьдаг шүү дээ. Амдаараа ерөөсө дуулахгүй байх гэж хэлэн болоод идэг тийм. А тэр үед бол амдаараа дуулахгүй гэсэн ойлголт ерөөсө байгаагүй. Ерөөсө өөрийнхөө чадлаар, өөрийнхөө байгаа хүч болцоогоор дуулдаг тийм үе байсан. Хөгжмөө үед ч гэсэн тийм. Тэр нь бүх тоглолт бол үнэн бодтой тийм байсан. Тэгээ би тэрэнд их баярлагдаад тухайн үед тийм байсан. Тийм сайхан одоо энэ урлагийн од болчихсон гялалцж байгаа хүмүүс миний ард хөгшин тоглоо зогсож ирсэн гэдэгт би их урамтай байдаг. Тэг би ерөөсөө энэ чимээг олсон хугацаанд бол гол нь эмнэлгийн ажлыг дагнаж исэн. Ер нь сурсан л та. Би 90 онд чинь эмнэлгийн ажлыг хийж гаад 90 онд сургуульд яваад аспирантурт 6-7 жил байсангүй л дээ баруунд байла. Тэгээд яг уу сайхан багш нар сайн хүмүүсийн буян гар ус яхан ном сурсан, эрдэм сурсан. Одоо ч бас сурсаар л энэ. Ich bin der Sohn, ich bin der Sohn, ich bin der Sohn.
шухамны гүндэ туяарах урам харин үлдэн шиг үйдэ гогорох үнэн хчтэн байдг юм Би сүүлийн үед нилээд хэдэн одоо оройхон гараа ширүүхэн дарна гэдэг нэг юм үг байдаг те тэр шиг саяхнаас л дуулж эхэллээ л дээ нэгэнтээ одоо дуулж байгаад хүмүүсийн одоо ихтгэл сэтгэл дээр үнэлсэн зүйл байдаг штэ хүн надад одоо чи энэ дууг дуулаад өгөөч гэд хэлж яхад би үгүй ээ гэдэг бол над их эвгүүлдэг хүн бас тодорхой хэмжээгээр энэ хүн чадхул уу гэж үнэлсэндээ л ингэж надад урам хайрлаж өгсөн болов уу гэж бодоод ингээд энэ дуунуудыг зариглаад дуулж эхэлсэн. Одоо сүүлийн 2 жил хагас гарan нийтдээ 8-9 дуутай болчлоо доо. Тэгээд одоо урлагийн гавьяц үтгэлтэн гал манд хөгшийн дууг дууллаа. Залуу хөгжмийн зохиолчдын дуунуудыг нилээдэг дуулж байна. Одоо манай хоовн гэж алдартай инх баяр гоон тий. Инх баяргаан 2-3 дууг дууллаа. Их сайхан дуутай, их сайхан аялгуутай, их чадaltaй уран бүтээлч. Тэгээд би одоо тэр хүнийг ингээд тоогоо дуугаа өгсөн болохоор би их цочирдсан л доо. Гэхдээ би их баярлсан. Тэгэд ингээд надад итгэж найдаж байгаа хөгжмийн зохиолчд, үг зохиогчд та бүхэндээ энэ нэвтрүүлгийг дайрамдуулаад бас их баярлалаа. Та нарын итгэлийг алдахгүй өгсөн энэ уран бүтээлийг чинь би юм болгохын төлөө зүтгэнэ гэд хэлмээр байна л да. Алтан цэцэг эрүүлэнхийн төлөө тонгор өргөсөн эмчийн ажлаа үргэлжлүүлэхин зэрэгцээ дууныхан хөлөө хөдлөх, СД хөвлөх зэрэгээр багаас дуртай дуучны хөдөлмөртөө цаг зав зориулж явна. Тэрээр нэлт улс төрч огсон зоригийн тухай киноны дууг дуулсандаа сэтгэл дүрэн явдаг юм лээ. Монголын ард түмэнд нилээд хүндтэй их одоо үүрэг гүйцэтгсэн гэж үздэг энэ хүний тухай дуу юм. Тэгээд энэ дууг бол анхнаадад оюун төлхөр санаа болгосон. Тэгтэл бол нилээд олон pop rock-ийн 20-30-аад дуун дотроос энэ дуу шилэгдээд тэгээд энэ киноны дуу болсон л доо. Тэгээд энд нь бол би баярладаг. Ер нь зоригийн хувьд бол бид бол гэр бүлийн найзууд байсан. Их дотны манаанд байсан. Миний гэр бүлийн хүнтэй бол их дотно хамтран зүтгэгч байсан болохоор би тэр хүний тухай дуулахдаа үнэн сэтгэлээсээ дуусан гэж бодтгийм аа үндэ миний сэтгэлд байдгийн. Сайхан юу шиг хоп хон хин нулимсаа
Би уран бүтээлийнхаа хувьд бол нилээд их ажилтай байгаа. Одоо CD-гээ гаргах гэж бэлтэж байна. Ер нь CD-нийхээ 5% гэж бодоход 4% нь бол ерөнхийдөө дуунуудаа бол бүрдүүлсэн байгаа. Одоо нэг 2-3хан дуун дээр ажиллаад ингээд CD маань гаргахад ер нь нилээд ажиллахад боломжтой болно л доо. Тэгэд ингээд 2006 оны эхний үеэрэлт CD-нийхээ ажилт болно. А клипний хувьд бол одоо 3 клип хийлээ. Тий. Ойрын хугацаанд 3 клип хийлээ. Цаашдаа одоо өшөө 2 клип төлөвлөгдсөн байж байгаа. Оюун дэлхүүрийн дурсамж гэж дуу байна. А энэ бол киноны дуу болоод явцсан. Гэхдээ бол одоо клип энэ бол би ерөнхийдөө ингийн маягаар тийм сюрреалист гэх юм уу, тийм ээ? Тийм абстракт зэлбэрийн тийм их сонин клипийг хийлээ гэж бодож байгаа. Тэгтээ бол клип хийсэн студ нь ноён студийнхэн байгаа. А чухамдаа тэд нар чухам ямар хэлбэрээр хийх нь бас тэр хүмүүсийн өөрснийх нь одоо шийдлээсэн баг гэж бодож байна. Ooh.